За нэг минут нэмээд авчи. Энэ тогтоолын төсөлд 13 зүйлтэй ингээд харахаар ерөнхийдөө нэг тийм шийдэлгүй өмнө гарцсан шийдвэрүүдийг бас давтсан шинжтэй харагдаад байна л да. Тэгэхээр энэ дээр нэг асуулт, нэг санал байгаа даа. Асуулт хэсэг нь болохоор ер нь одоо тооцоолоогүй тийм өндөр бэрхшээл дард иргдээр ус орноор орчлоо. Энд ямар ч бас ингээд гинтийн тооцоолоогүй ачаал төрж байна. Энэ ачааллыг одоо хин хин үүрх вэ? Нэг хэсэг нь бол төр гэдэг байгаа. Тэгээ төр гэдэг чинь өөрө төрийн мөнгө гэж кармалцсан мөнгө байхгүй. Татвар төлөгчдийн мөнгө, аль эсвэл ард иргэдийн ирээдүй барьцаалж зээл авах. Тэгэхээр нөгөө талдаа болохоор энэ ачаалт чинь иргэд өртөж байна. Бизнес эрхлэгчд өртөж байна. А нөгөө талд нь яг одоо энэ хэсэгт нь ачааллыг хуваалцаж болох, энэ ачааны хөндийг хуваалцаж болох нэг хэсэг бол энэ төрийн албан хаагчд болоод төрийн өмчт компаниуд юм шиг санагдаж байна л да. Төрийн албан хаагч гэдэг өнөөдөр Монголд 200 мянган төрийн албан хаагч төрийн өмчт компани ажилд орохгүйгээр энд хоёр цалин урамшуулал нэмэгдэлтэйгээр нийлээд 2.4 их 80-ийн цалингийн сан байна. Тэгэхээр эндээс одоо жишээ нь зарим тэр онцгой байдал эмнэлэг цагдаагийг нь оруулахгүйгээр зөвхөн энэ 2.4 их 80-ийн цалингийн сангийнхаа 20% бид нэр бусад салбар руу бас танж хойшлуулж гаргаж болох юм шүү. 2.4 их 80 гэдэг чинь 20% гэвэл бараг 500 тэрбум төгрөгийн нэг цаана байж байна. Магдгүй энэний дотор бас ялгаатайгаар төрийн өндөр албан тушаалтнууд тодорхой зэрэглэлээс дээш, үе шатнаас дээш хүмүүс нь ари илүү өндөр хуваарч гэсэн энэнд оролцож байна шүү дээ. Тэгэхээр энэ уг санаа нь юу хэлэх гээд байна вэ гэхээр төрийн албан гэдэг чинь татвар төлөгчдийн мөнгөөр амьдрдаг хүмүүс. Нөгөө татвар төлж байгаа өнөө мэн одоо тийжэлгүй болоод өгч яхад бид нар улам саасаар байх уу? Тэгэхээр одоо тэр энийг хамттай бас үүрлэлцээ л дээ. Зарим газрууд нь ари өөр. Тэгэхээр эндээс бас их усур гарч болох юм шиг усын хурлын гишүүн зөвлөх туслахаас эхлээд бидний энэний цаана өчнөл болно. Цалингийн сан боломжууд байгаа хаа 500 тэрбум төгрөг. Нөгөө талд нь энэ тогтоолыг харахаар нэг ингээд асуудлын хойноос яваад байгаа. Тэгэхээр мэрэгжлийн байгууллагууд, засгийн газар, онцгой хүмүүс олон байгууллагууд бас шийдлүүдээ гаргаад явж байгаа. Тэгэхээр асуудлыг зарим нэг асуудлыг урдж ер нь энэ коронавирус гэдэг зүйлийг зөвөр бид нар одоо яаж ашиглах юм? Монгол улс тэр тусмаа төрийн байгууллагууд одоо зайнаас харилцаж бас ард иргэд бас сурж байна. Энийн дэнд дэд үтцийг маш хурднаар бий болгоё. Тэр e-governance талын юм аа ингэснээр тэр бидний саяхан асуудал болоод байгаас Улаанбаатар хотын төвчрэл метийн олон асуудал чинь магадгүй энэний дараа бид нар зөв зөвтэй тэр уян софт дэд үтцээ бий болгочихвол энэний дараа том алхам бидэрт бас гарч болох юм шиг үгснэ санд байгаа. Тэгэхээр асуудлыг хөөж биш ардаас нь хөөж биш зарим энэ тогтоол дотор асуудлыг амцсан гэхдээ ковид одоо нэг өдөр зогсчихлаа. Ковидын дараа бид нар амьдрчил таараа. Тэр үедээ бас маргаашийнхаа зүйлийг, маргаашийнхаа бас нэг тийм дэвшилт зүйлийг энэ тогтоол бэлдэж төрийн байгууллагын зарим газрууд нь тэнд ажиллаа явуулж ивэл. Тайн хамгална. За цогтгорол гүшүүн бас чухал санал гаргаж байна. Ер нь Монгол улсад бид нар авдраа уудлаад үсэх юм бол бас их боломжууд байна. Ашиглаж чадахгүй байгаа, харж чадахгүй байгаа, удирдах чадахгүй байгаа энэ нөөц болцоо бол маш их байна. Тэгэхээр энэ нөөц болцоо хаана нэг бол энэ улсын үйлдвэрийн газар төрийн өмчит компаниуд дээр байна гэж харж байна гэж харж байна. Бараг үндсэндээ баланс дээр бол 30 их найдын ийм ямар ч эзэндээ өгөөж өгдөггүй ийм л хөрөнгийн эзэд болцоод бид нар сууж байгаа байхгүй. Тэгэхээр магадгүй энэ ковид сая цогтгэрэл гэж хэлсэн шүү дээ. Ковид бол өөрөө боломж гэж хямрал бол өөрөө боломж гэж нэг үг байдаг шүү дээ. Магадгүй энэ хямралын үеэр бид нар одоо энэ төрийн өмчит компаниуд дээр байгаа энэ боломжууд, энэ хөрөнгийн ашиглалтын асуудлууд, энэ менежментийн асуудлууд, энэ 200 мянган одоо ажилтан албан хаагчдын цалин урамшууллуудын асуудлуудыг бас бид нар эргэж харж энийг бол төсвийн бас нэг тодорхой боломж нөөц болгохтой болгож харах хэрэгтэй юм байна. Тэгэхээр энэтэй уялдуулаад одоо сая энэ улсын төсөв батлагдсанаар улсын хурлаас тогтоол баталж байгаа л да. Энийг хэрэгжүүлэхтэй холбоотой. Тэгэхээр энэ тогтоол дээр бол энэ төрийн өмчит компаниудын одоо удирдлага, менежмент, үр ашгийг дэвшүүлэх чиглэл рүү бол бас тодорхой юм заалтууд гарч байгаа. Энэ 21 оны улсын төсөв, магадгүй 21 оны улсын төсөвөд бид нар тодтгол хийх юм бол энэ төрийн өмчит компаниуд дээр байгаа энэ боломжуудыг бас нэг төсвийн нэг их усүр болгож ашиглах ийм боломжууд нь бас байгаа болов уу гэж харж байна. За хоёрдугаар асуудал бол тэр энэ хямрал өөрөө боломж гэж энэ их үнэ. Одоо ингээд энэ Монголын төрөөс чинь иргэддээ үйлчлүүлдэг нэг 800 орчим үйлчилгээ байдаг гэсэн. А тэгээд энэ үйлчилгээнүүдийг бид нар аль болохоор цахим болгох энэ бодит алхмууд өнөөдөр хийгдэж эхэлж байгаа.
Монголын засгийн газраас энэ Захин Монгол гэдэг хөтөлбөр хэрэгжиж, одоо бол үндсэндээ бол нийгмийн хамгаалалт болон нийгмийн халамжийн салбарын энэ үйлчлэгээнүүд бол ингээд цахимаараа иргэддээ очиод үйлчлэгээ үзүүлээд хийж байгаа ийм боломжууд бас байгаа. Ховын хвшлүүд ч гэсэн их санаачлалууд гаргаж байгаа шиг байна. Ингээд энэ цахим Ми нэрүүд ярьсан. Энд дэр дэлгэцэн дээр байсан ч байхгүй л байна. Эхлийн хамгийн дараагийн нэр чинь чад авах цаад. За мөнхөөгийн өнч мөн шүү.